Caterpillar жилдээ 2 тэрбум долларыг бүтээгдэхүүний судалгаа хөгжүүлэлтэндээ зарцуулдаг. За, гинж тоног төхөөрөмжид явх анги гоожилт үүсэх, гинж тасрах гэх мэтчлэн олон асуудал бас гардаг. Эдгээр асуудлууд маань бүтээгдэхүүн, нэгдүгээрт бол бүтээгдэхүүний чанар, хоёрдугаарт нийлүүлэгчийн одоо борлуулалтын дараах үйлчилгээ, дэмжлэг туслалцаа, заавар зөвлөгөө, гуравдугаарт бол засвар арчилгаа гэх мэт олон хүчин зүйлээс хамааралтай байдаг. Cat брендийн явх ангийг та сонгосноороо эдгээр асуудлуудыг арилгах бүрэн боломжтой. Чанарын тухайд ярихад Cat бол одоо гинжний энэ сайлникаа өөрөө үйлдвэрлэдэг дэлхий дээрх цорын ганц явх анги үйлдвэрлэгч. Металлургийн хувьд бол мэдээж энэ маань бол одоо хатуулаг, хатаалт, за гэх мэтчлэн янз бүрийн металлургийн олон давуу тал байх боломжтой. Тэгэхдээ гинжний сайлникийг бол яг өөрөө яагаад үйлдвэрлэж байгаа вэ гэхээр гинжинд бол энэ тослогоо гэдэг бол аягүй чухал. Энэ тослогоогоо алдахгүй байна гэдэг бол маш чухал байдаг. Тослогоо алдснаараа одоо хуурай холбоос гэж бид нар ярьдаг те, хуурай холбоос үүсээд, за гинжний одоо пальц түлх хоорондоо дотроо элэгдээд гаднаасаа зүг зүгээр харагдаад байдаг. Дотроо элэгдээд төмөр төмөртэйгөө харьцаад ингээд явах одоо иймэрхүү асуудал гардаг. Хуурай холбоос үүсэж байгааг яаж одоо хэдүүлээ мэдэх вэ гэдэг тэгэхээр орчны температуртай харьцуулахад яг энэ пальцан дээр бол гарын араараа ингээд үзэхэд бол халалт үүссэн. Тэгэх юм бол аль хэдийн оройтсон ер нь бол хуурай холбоос үүсчижээ гэдэг бас мэдэх боломжтой. За, Катын хувьд бол ийм асуудал үүсдэггүй. Barloworld Mongolia компани бүтээгдэхүүн дэмжих үйлчилгээний одоо төлөөлөгч нар маань бол харилцагчийн сайтан дээр очиод гинжний үзлэг хэмжилт хийдэг те. Би үзлэг гэхээс илүү хэмжилт гэж яримаар байна. Яагаад гэхээр гинжний одоо зузаан болон явх анги зөвхөн гинж биш те, катки, дэмжих ролик, чиглүүлэгч дугуй гээд бүгдэн дээр нь явх ангийн одоо үзлэг хэмжилтийг хийгээд тухайн үзлэг хэмжилтийн үр дүн дээр үндэслээд хэдэн хувийн хэдэн мод цаг ажиллаад хэдэн хувийн элэгдэлтэй байгаад байгаа, цаашаа дахиад хэдэн цаг ажиллаж болох юм. Тэр одоо хугацааг эдлэгийг өшөө хэдүүлээ бас яаж уртасгах боломжтой вэ гэдэг дээр харилцагч танд одоо тайлан мэдээлэл, заавар зөвлөгөө, зөвлөмжүүдийг ингэж өгдөг өө. Тэгэхээр энэ бол бас нэг тийм онцлог байгаад байна. Тэгээд эднэрийг бид нар бүгдийн цөмийг багтаагаад харилцагчид үнэ цэн нэмэх гэрээ буюу бид нар CVA гэрээ гэж ярьдаг. Иймэрхүү гэрээг та бүхэнд санал болгож байна. Энэхүү гэрээний хүрээнд чанартай бүтээгдэхүүнээ дагалдаад тухайн одоо явх анги маань тултал нь ажиллуулахад шаардлагатай хяналт, үзлэг, хэмжилт, засвар арчилгаатай холбоотой сургалтууд гэх мэтчлэн бидний зүгээс өгж одоо болох чадамж байгаад байна. Тийм учраас бид нар та бүхэнд гинжний андгай гэдэг хөтөлбөрийг санал болгож байна. Гинжний андгай гэдэг хөтөлбөр маань явх ангийн найдвартай ажиллагаа буюу одоо хэвийн бус элэгдэл байдаг юм уу, цууралт, хагарал үүсэх, гоожих гэх мэтчлэн ямар ч асуудал кат явх ангид үүсдэггүй, үүсэхгүй гэдгийг бид нар баталж байна. За, хэрвээ иймэрхүү асуудал үүссэн тохиолдолд бид нар элэгдлийн хувин дээр нь үндэслээд нөхөн олгуур олгох болно. Caterpillar жилдээ 2 тэрбум долларыг бүтээгдэхүүний судалгаа хөгжүүлэлтэндээ зарцуулдаг. Тэгэхээр Cat брендийн явх анги бол маш чанартай. Дээрээс нь Barloworld Mongolia компани дэлхийн бусад дилерүүдтэй харьцуулахад явх ангийн үзлэг хэмжилт хяналтаараа дэлхийд тэргүүлж байгаа. Таны ард бид байна. Та сэтгэл амар ажиллаа хийхэд болно. За, тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Barloworld Mongolia.